Сайн бацхан эрхэм үзэгчтэй та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргье. Ингээд малчин телевизээс бэлтгэн хүргэдэг урилга ярилцлага нэвтрүүлэг маань та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За ингээд студид маань зочид хүрэлцэн ирсэн байна. Зочин хоймрт маань Ус аймгийн Зүүн Говь сумын Улаанбаатар хотдох нутгийн зөвлөлийн төлөөлөл заман улсын драмын Эрдмийн театрын захирал заман урлагийн Гавьяац зүтгэлдэн Цэрэн Самбу хүрэлцэн ирсэн байгаа юм. Заман Ус аймгийн Зүүн Говь сумын засаг дарга Нэргүй Нар хүрэлцэн иржээ. Та хоёртай энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан зүсэж гад байна уу? Сайхан зүсэж байна. Сайхан зүсэж байна уу? Сайхан зүсэж байна. За, тун удахгүй одоо Зүүн Говь сумын маань 90 жилийн ой тохиолдож байна. Үзэгчдээ бас энэ талаараас айн одоо арга хэмжээ өгтөөд ямар ямар ажлуудыг бас хийхээр төлөвлөж байгаа вэ гэдгийг бас асуухаар студидтэй урьсан байгаа юм аа. За, юуны төрөнд бол одоо холын хүнээс үг сонс гэдэг Артемис сайхан уу гэдэг танай нутгаар зуншлага бас энэ жил ямар хөө байна. За, телевиз үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, зуншлага нутгад маань сайхан байна. Энэ жил бас хавар, бороо, уур илэгтэй сайхан хавар болсон. За, хэдийгээр сүүлийн одоо саруудад бороо, уур одоо татгар бас халуун байгаа хэдиж бас зуншлага бол ер нь хайрцангуй бус нутгийг одоо бодоход зуншлага гайгүй сайхан байгаа. Тэгээд энэ онд төрлөх нутгийн маань 90 жилийн ой тохиож энэ одоо энэ бэлтгэл ажлын хүрээнд нутгийнхаа одоо уугуул хэрэгтэй уулзалт хийж ажил төрлөө амжуулах ийм одоо ажилтай Улаанбаатар хотод одоо төр томилтоор ажиллаж байна. Тэгээ манай сумын маань 90 жилийн ой энэ оны 7 сарын 31-нд 8 сарын 1 гэсэн өдрөд одоо тэмдэглэл өнгөрөхтэй бид өдрөө тоолоод ажлаа амжуулаад бэлтгэл ажлаа хангаад ингээд ажиллаж байгаа ийм цаг хугацаанд энэ одоо ярилцлаганд орж байгаа бас тодорхойлтой байна. За, юуны төрөнд бас Ус аймгийн Зүүн Говь сумын одоо үүсэл хөгжил болоод за нутаг басны онцлог хүн ардын онцлогийн талаараас асуухан зүйтэй болов уу гэж бодож байна. За, Зүүн Говь сумын иргэд бол баядууд гэж ер нь гүннийгийн үеийн одоо Язгуур аймгуудын нэг. За, эндээс одоо гарал үүсэлтэй гэж ингэж ярьдаг. За, хожуу уул яг энэ ардын засгийн өмнөхөн үед бол Дөрөв Далайн хаангийн 10 байдын хошуу гэж хэлсэн. Энэ 10 байдын хошууны одоо 3 хошуугаар өөрөөр хэлбэл Түшээгүн, Эрдэнгүн, Нэргэнгүний одоо хошуудаар Зүүн Говь сумыг анх 1924 онд 3 сум болж байгуулсан. Ийм төвөгтэй Баян Бөөрг, Баян Мандал, Баян Өвөөмөр гэсэн ийм одоо 3 сум үүс хүн байгуулад улмаар 1927 онд сумыг одоо засаг захааны нэгжийг одоо цомгтох ийм ажлын хүрээнд 27 онд Дээрх гурван сумын нэгтгэхэд Зүүн Говь сум нэртэйгээр одоо цомтгох зохион байгуулсан дахин. За, энэ цаг мчаас эхлэн одоо бид сум одоо үүсэж байгуулагдсан ийм цаг тоолоод өнөөдөр одоо 90 жилтэйгээ зулгаж байгаа ийм одоо төвхтэй ийм сум байгаа. Нутгийн ардуудын онцлог бол яг хуу баядууд гэдэг утгаараа бол өрийн гэсэн бас өрмөц соёл уламжлалтай төвхтэй ийм л ард түмэн. Ерөнхийдөө бол байгаль цаг үеийн бас эрт турш ийм өөр амьсгалд ажиллаж амьдэрдэг тэр утгаараа их ажилсаг гэж янгуу одоо энэ байгалийн одоо давгч бодог хүчин зүйл нэлээд ийм төвчээртэй ийм л одоо хүмүүс тэнд өөрснийхөө одоо мэтэршүү хөлмөц сэтгэлээрээ бас ажиллаж амьдэрч байгаа өөрийн гэсэн бас өв соёл хөдөлмөрүүдтэйгээрээ бас энэ цагтаа устд дууршигдах бас олон битэлтэй ийм л одоо жирийн нэг одоо Монголын нэг хэсэг гэж хэлэх үү да. Ийм л одоо байна. За, нутгийн зөвлөлийн хувьд Улаанбаатар хотдох нутгийн зөвлөлийн хувьд бол одоо нутаг орнод имсэн бүхий л одоо арга хэмжээндүүдэд их идэвхтэй их оролцдог шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нутгийн зөвлөлийн бас үйл ажиллагааныхаа талаар манай үзэгчдэд танилцуулаач. За, мөн ойг одоо ухтаад ямар ямар ажлуудад бас гар бие оролцож байна. За, юуны өмнө малчин телевизийн урилга ярилцлагын нэвтрүүлгийг өнөөдөр үзэж байгаа эрхэм хүндэт одоо үзэгчд Монголын ард түмэн малчин түмэндээ манай төрлөх нутаг Зүүн Говь сум байгуулагдсны одоо 90 жилийн баярын мэндийг энэ өдрийн мэндтэй хамт хүргэж байгаадаа баяртай байна. Тэгэхээр 1990 оны ардчилсан хувьсгал нийгмийн одоо шин тогтолцооноос хойш бол Монгол улсад бол шин үйл явдлууд их олон бий болсон шүү дээ. Тэрний нэг бол энэ нутгийн зөвлөлүүд байгуулагдсан. Аймаг усмуудын нутгийн зөвлөлүүд одоо шинээр байгуулагдаж.
нутгийн орныхантайгаа, нутгийнхантайгаа бас аймаг орныхаа, сүм орныхаа хөгжил дэвшилд нутгийн зөвлөлийн тэр нутгад төрж өссөн, тэр нутгад ажиллаж амьдарч байсан хүмүүсийг нэгтгэж бас гүүр болж олж ажилддаг ийм байгууллагуудад үүсэн байгуулагдсан. Тэрний нэг бол манай Ус аймгийн зүүн усмын нутгийн зөвлөл одоо 20 гаруй жил бид ажиллаж байна. 20 гаруй жил ажиллахтаа бол одоо 3 дараа ажилласан хамгийн анхных нь бол одоо бас нэгд сумын аюулж байгаа болохоор манай сумын төвхтэй холбоотой юм. Монгол Улсын Арслан манай хайд бах тэргүүтэй одоо тэдний үеийнхэн анхны одоо зүүн усмын нутгийн зөвлөлийн дараагаар анх зохион байгуулалт ажиллаж байсан. Дараа нь одоо манай НИМА гэдэг одоо бидний манай ангийн одоо хэвлэлийн хамтлагийн дарга байсан. Энийний дараа бол нийслэлийн засгийн одоо орлогчаар ажиллаж байсан манай Очиротын одоо бидний дараагийн залуучууд манай нутгийн зөвлөлийг энэ цаг үед өдөрдөж ажиллаж байдаг. Ер нь 20 гаруй жилийн түүхэнд бол сум орныхаа хөгжил дэвшил тус нэмэр болох. Ер нь эн чин нэг зүйлийг анзаарахад бол одоо 10 жилд нэгэн 10 жилд бол тэгээр төгссөн жил нь манай сумын одоо сургууль байгуулагдсан тэгш тохиолдгий. 7-оор төгссөн жил нь бол сум байгуулагдсны тэгш тохиолдгий юм учиртай. За энэ манай сум одоо байгуулагдаад 90 жил болсон байна. Манай төрийн засаг дарга сумынхаа одоо үйлс гаралтай холбоотой товчхон мэдээллийг хүргэлээ. Бид ер нь сүүлийн одоо 20 гаруй жил бол сумынхаа үе үеийн одоо засаг даргын том газар удирдлага сумынхаа ард иргэд иргэдийн хурлын төлөөлөлтөд хамтарч сумынхаа хөгжил дэвшилд зүүн говь нутгаас төрж өсөж өндийсэн ард түмэн иргэд бид бүхэн хамтарч ажилладаг. За олон зөвлөлүүдийг бас хамтарч бүтээн байгуулсан байдаг. Тухайлбал 90 жилийн ойгоо одоо өгтөж бид нар ажлын хэсэг зохион байгуулсан. Тухайлбал манай нутгаас төрсэн одоо алдартнуудын одоо төлөөлөл болох Монгол Улсын гоё туулж хууль зүйн сайдасан дамбын дорлогж өг гэж манай найзаар ахлуулсан ажлын хэсгийг одоо бид 2017 оны дунд үеэр байгуулж бид нар 90 жилийнхаа бэлтгэл ажлыг одоо жил гарынгийн өмнөөс эхэлсэн гэж хэлж болно. За тэгээд сумынхаа засаг даргын том газар иргэдийн хурлын төлөөлөл төлөөлөгчд одоо сумынхаа ард иргэдийн санал хүсэлт тэр үнэлж томоохон одоо бид нар бүтээн байгуулалтын ажлыг 90 жилийн ойд хийж байна. Яагаад би одоо энийг онцолж хэлж ийм гээд сүүлийн жилүүд тухайлбал 2017 он бол улс орны эдийн засгийн амьдрал хүндхэн хэцүү байв гэдээ ойлгож байна. Тийм учраас манай сумд төрж өссөн ажиллаж амьдарч байсан манай сумын харьяалт ард иргэдийнхээ одоо дэмжлэг туслалцаа тэдний оролцоотой бол сумынхаа 90 жилийн ойд үндсэндээ бэлтгэж байна. Тухайлбал одоо төрөөс ямар нэгэн одоо хөрөнгө зардал гарахгүйгээр одоо 250-аас 300 гаруй сая төгрөгийн өртөгтэй шинээр одоо наадмын талбай бас зорилт нь бол давхар одоо сургуулийнхаа одоо биеийн тамирын талбайгаар ашиглах ийм хоёр зорилттой ашиглахаар ийм бүтээн байгуулалтын ажил хийж байна. Манай сумаас төрсөн одоо манай сумч бол бас алдартан гаятнаар бид нар бахархаж байдаг. Ер нь бол бас өрмөц байгалийн тогтцтой говь ханга холсон юм сайхан нутг байдаг. Өвөлдөө бол хөрсөн дээр ер нь 50 орчим градусын хөтөрдөг. Зарим үед зундаа их маш халуун. Хөрсөн дээрээ 40 хэмээ одоо халуун болох жишээтэй. Тэгээд энэ байгалийн эрс тэрс уур амьсгалаа дагаад ч юм уу хүмүүс ард иргэд нь хөдөлмөрч уй уйын одоо ийм одоо хөдөлмөртэйлийн сайчууд, урлаг спортын алдартнууд, эрдэмт мэрэгд ийм олоор төрсөн. Тухайлбал одоо Улсын Баатар их хөрөнгө дүүдэ гэж хүмүүс манай сумын одоо иргэн бид төрүүчийн хаагаар бас дүүдэ Баатартаа зориулж хөшөө дурсгалын зүйл зохицуулж байгуулж ирсэн. Одоо энэ одоо 90 жилийнхаа тохиолдуулаад дүүдэ Баатархаа хөшөө бүрэн хэмжээгээр шинчилж хөшөө зохицуулж болгож өргөжүүлж байна. За бас манай сумаас алдарт одоо хилмэгдүүлт биш те одоо харс өдөр 1930-аад онд бол манай сумаас бол их олон хилмэгдсэн. 100 гаруй хүн байдаг үү те? 108 хүн хилмэгдсэн. Тэгээ бас одоо өмнөх 10 жил бид энэ манай сумаас хилмэгдсэн бүрлэштэдтэй зориулж тэднийхээ дурсгалын мөнгөчлөх алдарчлах зорилгоор одоо хилмэгдсдийн хөшөө бид байгуулж байсан. Одоо 1.10 өнгөрөхөд бас дахиж шинчилж өөрчлөх шаардлагатай болсон. Тэгээд энэ айдаа зориулаад аваа тохиолдуулаад бид бас хилмэгстийн хөшөөгөө бүрэн шинжилж байгаа. За тэгээд сургууль
сумынхаа сургуульд босох хэмжээний одоо анги танхим тогтчлох тогтчлтай ажлууд хийж байна. Сумынхаа эмнэлэгт бас нийтдээ 60 гаруй сая төгрөгийн одоо эмнэлгийн багц төхөөрөмж авч өгч байгаа жишээтэй. Ер нь бол одоо төрөөс би дахин хэлий хөрөнгө зардал гарахгүйгээр одоо сумынхаа угуул иргэдийн одоо дэмжлэг тусалцаанд өнцөлж заавал тоог нь хэлээд явах. Ер нь одоо нэлээд хэмжээний одоо хөрөнгө зарсан бүтээн байгуулалтын ажлууд ой тэмдэглэх бол мэдээж баяр наадмаа одоо хөтөлбөрийн хатаг хийлгүү байх уу, морин оролдуулгүй байх уу, бүхэ баримтдуулгүй байх уу, нуус муу харуулгүй байх уу. Энэ баясаж цэнгэж одоо ойгаа сайхан тэмдэглэхин зэрэгцээ ард иргэдтэй сумынхаа хөгжил дэвшилд тодорхой хэмжээний хувь нэмэр оруулсан гол нь үлдэцтэй ажлуудыг хийхээр л манай сумын удирдлагууд, засгийн хамгийн газар, иргэдийн хурлын төлөөлөл, манай нутгийн зөвлөл анхаарч ажиллаж байна. Үндсэндээ бол ойн бэлтгэл одоо нэг 80% таа явж байна. Тэгээд энэ малчин телевизийн урилга ярилцлагын нэвтрүүлэгт ирж малчин телевизийн хамраас одоо Монголын ард түмэнтэй тухайлбал зүүн говьд суманд төрж өссөн, өсчин дийсэн, тэнд ажиллаж амьдарч байсан хүмүүстэй, хүргэн бэрүүдтэй, ачнартай, зээнэртэй одоо 90 жилийн халуун үндэд дахин хөргий. Энэ ташрамд одоо та бүдгийг бас 90 жилийн аюул ажиллагаанд одоо бас 10 шахан хүн дутуу байна. Хөрөлцөө очоороо өвд эцгийн нутгаар аялаараа зочлоороо сайхан наадцгай, уулзцгай гэж би бас энэ урилгыг давхар дамжуулж мэнчилж байна. За. Ер нь таны хувьд бол одоо урлагийн хүн. Тэгэхээр урлагийн талын бүхэл зүйлүүд энэ бас хараацж ажиллаж байгаа хэрэг гэж бодож байна. Урлагийн талын одоо алтартан гавьяатнууд бас тусмаас одоо гарсан алтартан гавьяатнуудыг бас энэ удаад бас дурсуул тийм ээ. Тэгэхээр манай зүүн говь гэлтхүү манай Ус аймагт бол баяд ястан өгсаатны одоо дөрвөн сум байдаг. Тэс зүүн говь, малчин харгас гэдэг ийм дөрвөн сум байдаг. Тэгээ баруун монголчууд тухайлбал ойрдууд бол уламжлалт үндэсний уламжлалт соёл урлагаараа гайхуулдаг. Одоо үнэхээр Монгол улсын одоо соёл урлагийн салбар төхөөдөө энэ чиглэлээр бол брэнд улсын ийм соёлын өв тэгчд гэж хэлж болох юм. Тухайлбал би биелгээ гээд энэхээр бол Монгол улсын брэнд улсын бүжгийн одоо нэг сургуультай би биелгээ. За дээр нь морин хурийн одоо эцэг хөгжим гэж болох их л хөгжмөрөө бол олон сайхан одоо татлахууд хөгжмийн одоо өв соёлын анхдагч нь бол яг хараггүй одоо баруун монголчуудын одоо их л хөгжмийг бол судлаачд төвчл бол мөн шүү гэж ингэж үздэг юм байлаа. За тэр утгаараа бол манай тухайлбал баядуудаас тэр туйлчд их олноор төрөн гарсан байдаг. Одоо бол бас соёлын өв тэгчд манай сумаас ихтэл одоо энэ соёлын өвийг тэгчд эн цаг үеийн хүртэл бас сайхан одоо уран бүтээлчд ардын явцдууд олноор төрөн гарсан, мэрэгжлийн уран бүтээлчд бас олноор төрөн гарсан. Тухайлбал манай сумаас одоо Монгол улсын гавьяач үжигчин Ус аймгийн хөгжим дарааны театрын одоо ахмад уран бүтээлч нарт уучин Жавзмаа гэдэг одоо хүн төрөн гарсан. Хөөмич Монгол улсын гавьяач үжигчин Тойвгаа гэж одоо алдарт хөөмич төрөн гарсан гэдэг мэрэгжлийн уран бүтээлчд бас соёлын өв тэгчд ардын авьяастнууд маш их төрн гарсан. Бид одоо сумынхаа төвхт 90 жилийн ойчи үндсэн одоо хөтөлбөрүүд байх шүү дээ. Энд бол одоо соёл урлагүүгээр бол наадам цэнгэлийг бол төсөөлөх аргагүй юм. Тэр утгаараа бол бид үндсэндээ сумынхаа одоо хуучин хэллэгээр бол сайн дур уран сайхаж одоогаар бол ардын авьяастнуудаа төшөглж баяр наадмынхаа одоо хүндэтгэлийн тоглолтыг бас мэрэгжлийн уран бүтээлчдийн тусалцаа дэмжлэгтэйгээр хамтраад хийж байна. За дээр нь бол баяр наадмынхаа нээлтийн үйл ажиллагааг сонирхолтой хэлбэрээр хийхээр бид нар ямар гарал үүсэлтэй байв, ямар түүх зан заншилтай байв, ямар соёлын өвийг тээгчдвүлээ. Энд дээрээ төшөглөж бид нар хөтөлбөрөө зохион байгуулж байна. Энэ цаг үеч юм бас одоо энэ цаг үеийн хэллэг юм да шоу. Цэнгэлгүүгээр бол баяр наадмын үйл ажиллагааг бол төсөөлдгөө хөтөлбөр заавал зайлшгүй ордог юм үйл ажиллагаа байдаг байна. Шоуны үйл ажиллагаа байна. Андуутгаас төрсэн дэл уран бүтээлчд. Энэ цаг үеч гэсэн одоо зохиолын нийтийн дуудлуулалтын төлөөлөл бас манай дуучин одоо дэлгэрмэн бол манай сумаас төрсэн зал уран бүтээлч байгаа. Яриад ивэл олон одоо хүмүүсийг ярьж болно. Түрүү хэллээ манай сум орн утгаараа байгаль одоо ус утгаараа бид нар үнэхээр бахархаж байдаг. Нутгтаа очих юмсан гэж бас яарч тэмүүлж байна. Манай сумаас ихт эрдэмтэн мэрэгдэх олон төрсэн.
шинжилгээний одоо зөвлөгчдөөр олон төрсэн. Тухайлбал шинжилгээний доктор шүү. Шинжилгээний доктор гэхэд одоо 78 хүн төрсэн байгаа. Пейж доктор харгал нийтдээ 30 гаруй одоо эрдмийн зэрэгсэлтэй хүмүүс төрсэн. За бас алдартай одоо бөхчөө төрсэн. Тухайлбал одоо Монгол Улсын Арстан Хайд бах байна. Монгол Улсын Начин Солон. Монгол Улсын Начин саяхан одоо Гавьяат би нэврийн гавьяат ажилтан цол хүртсэн Улсын Начин Донорын Төрөнг, Монгол Улсын Начин Алтан Сүгхэд. Энэ дашрамт хэлэхэд бол энэ их засгийн сургуулийг үүсгэн байгуулсан, магадгүй одоо танай одоо энэ телевизийг бас үүсгэн байгуулсан төлөөлөлүүдийн нэг болох их засгийн сургуулийн одоо проектор Цэцгэмаа захирал бол манай Сүмгийн уугуул иргэн байгаа. Саяхан одоо Ардын хувьсгалын төвөгт үндэсний их баяр наадмын өмнөх манай Сүмгийн одоо уугуул иргэдээс би түрүү хэлсэн Төрөнг Начин Цэцгэмаа огшоор одоо Монгол Улсын гавьяат цол хүртсэнд манай Сүмгийн одоо иргэд манай нутгийн их баярлаж талархаж байгаа. Яс уламжлалын талаар одоо юуг ин одоо их тодруулж хэлэх үү? Тэр одоо бас их сонь. Тий. Яг одоо юугийн цаг хугацаанд тэр ажилч амьдэршсэн өөрийнхөө амьдралыг авч явж байгаа тэр одоо хэв маягаар бол баядууд бас өөрийн гэсэн бас өнгө төрхийг илэрхийлдэг. А энэ ч яг одоо өөрийн одоо очиж ажилч амьдэрсэн тэр бүс нутг нь байгаль цаг өөрийнх нь нөлөөлөл нэгтлээс бас байгаа. Ийм л юм. Тэгээд мэдээж тэр өөрийнхөө амьдралын дунд уусан тэр хэв маяг тэр ахгүй соёл гэдэг нь бол одоо хожуу цагтаа бол сая одоо зэрэг самуудаар хэрлэлээ. Одоо ардын урлагийн их соёлын баялаг одоо өвтэй. Ийм л одоо хүмүүс одоо тэр одоо соёлын амын гол нь минут цагт хадгалж яваа нь бол одоо бидний бас нэг бахархал. Энэ одоо ойгч гэсэн бас тэмдэглэж байгаа юм бол энэ баядуудын одоо өв уламжлал энэ өв соёлыг бас очихийнхэнтэй бас өвлүүлж залгамжлуулж юм гэж үлдээх бас нэг том зорилго байгаа. Эцээ одоо бид нэр айд амтлаад ингээд өнгөрөн гэж юм тэгтээ сум дүрдээстэй юм лий гэж юм. Тэгэхгүй бас хүний нүдэн тарагдахгүйгээр бидний бас нэг том агуулга зорилго байгаа. Яагаад гэхээр энэ чинь 8 наснаас 80 наснаас одоо 8 настай балчир хүртлээ бас энэ одоо нэг дор зовлож баяр наадмаа сайхан тэмдэглэхийн зэрэгцээ. Энэ баядуудын одоо бидний одоо тээж ирсэн өв соёлын үе юм тий. Төөх уламжлал нь юу байна вэ? Энэ бүгдийгээ бас хоочийнхэндээ бас танилж мэдүүлэх. Ийм одоо танил мэдгүй тэгээд харилцсан одоо бие биетэйгээ танилцах. А тэр одоо нутг орноороо бахарх бахархлыг бол залуу үеийнхэн бас бий болгох. Ийм л одоо зорилгодоор бас энэ баяр наадмыг тэмдэглэж байгаа гэхээр бас нэг онцлог. Ер нь одоо бидний яг энэ баяр наадам гэдээ ингээд бэлтгэл хангаад ялангуяа одоо энэ Сумаас одоо асас суугаа Улаанбаатар одоо энэ дөд төрсөн Монгол орны одоо энэ цөхөлн бүрт суугаад энэ 130-уд ийм нутг руугаа ингэж тэмүүлж ингэж байгаа нь бас нэг бахархал. Тэгээд дөрөв зэрэг замбуудаар хэллээ бай бас энд бахархаа сууж байна. Ер нь тэр 90-аад оноос нутгийн зөвлөлд зохион байгуулагдсан цаг үеэс эхлэн нутг орныхаа одоо ажил амьдралтаа ажил үйлстэй байнгын холбоотой байж тэр зүг санаа тавьж өргөлж одоо ингэж ажиллаж ирсэн. Тэр одоо сайхан одоо уламжлалаар тэнд ч гэсэн байгаа ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн нутгийн гэсэн сэтгэлтэй тэмүүлэлтэй холоос одоо аль нэг баяр наадам ийм асуудал ухад бүгдээрээ тал талаас нь цуглддаг. Тэрнийг одоо шийдхийн тулд нийтээрээ ярилцдаг. Ийм одоо сайхан одоо уламжлал бий болж. Тэгээ энэ одоо уламжлалын дор нутгийн зөвлөлдч маань одоо дэмжиж сайхан ажиллалаа. Нутгийн зөвлөлийн санаачлах дор их олон ажлыг амжуулж байна. Энэ их ажлыг бас амжуулж, бас санаачилж ингэж дэмжлэг үзүүлж байгаа нутгийнхаа зөвлөлдөд одоо нутгийн зөвлөл бол Улаанбаатар хотод байна. Эрдэнэтд байна, Дархан хотод байна, Сэлэнг аймагт байна. Мэдээж аймгийнхаа төвдөр Улаанбаатарт ингээд их олон нутгийн зөвлөлөд энэ одоо төгт 90 жилийн ой болоод урд өмнөх одоо усад арга хэмжээнийг бол их сайхан дэмжиж Сумаа бол одоо бас өнгөтэй төрхтэй байг. Дээр нь бол тэнд ажиллаж амьдртай хүмүүсийн ажиллаж амьдрах орчин нөхцөл нэг сайхан байх талаас нь цаг үргэлж одоо бодож дэмжлэг үзүүлж ингэж хамтарч ажиллаж байгаа нь сайхан уламжлалтай. Ийм л одоо артем нэг талаасаа тэгээд тэр их бахархал тэр их сайхан уламжлалынхаа доор бид нэр одоо 7 сарын 31 8 сарын 1-ний өдрүүдэд одоо сумандаа цуглуулж баяр наадмаа тэмдэглэж бас намтарт юухаа одоо гүйнтэж бас хоочийнхэнтэй танилж мэдүүлж ингэж одоо
уулзах гэж байна. За мэдээж төрсөн нутгийн тэгэл наадам болох гэхээр яалтчгүй хүм болгон сэтгэл дотроо тэмүүлж хуртхан шиг өдр хоногаа бас тоолоод хүлээдэг шүү дээ. Тэгэхээр айн арга хэмжээг өгтөж одоо ямар ямар ажлуудыг бас бүтээн байгуулав, ажлуудыг бас хийж гүйцэтгэв. Энэ талаараас ярих гэж бодож байна. Ер нь ой өгтсөн ажил бол ганц одоо энэ оноор биш. Урд өмнөөс ер нь ерөнхийдөө бол 17 онд бол сумын 90 жилийн ой болох гэдэг бол их тодорхой байсан. Тэгээд энэ чиглэлээр нутгийн зөвлөлтөд одоо байнгын санаа солилцож бас ямар ажлыг шийтгэх үү гэдээ ингээд бас ажлуудаа эртнээс төлөвлөж ингэж тооцчихсан. Тэгээд сая одоо манай Цэрэн самбууд арга ерөнхийдөө ер нь нөлөөлөх зүйлийг ярьлаа. Энд бол ер нь ганц л агуулга байгаа. Баяр наадам бол нэг тэмдэглэл өдрийнхаа дагуу нь л явуулдуулсна. Ард нь одоо тэнд одоо ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн орчин нөхцөл сайжирсан. Аль нэг байдлаар тэр хүмүүсийн өмнө тулгумжж байгаа асуудлыг шийдсэн байх юм зорилгыг л агуулс. Энэ зорилгоор бол тэр одоо наадмын талбайг шийдэж байна. Энд бол одоо жилийн дөрөв үйлрэлт бол хүүхдүүд биеийн тамийн хичээл уралдаан тэмцээнээр явуулах, урлагийнхаа тоглолтыг зохион байгуулах гэдэг ингээд тэр хүүхдүүдийн одоо өсөж өөрснийхөө одоо АВС-ыг хөгжүүлэх ийм боломжтой бол одоо бүрэн дүүрэн нээлттэй болж байгаагаараа бас тэр сургууль таны мэдхэн чиглэлээр бас их том бүрэн болт гэж ингэж ойлгож байгаа. Дээр нь сая одоо Цэрэн самбуудаар бас дутуу хэлжлээ. Тэгээ имлэгт гэдэг ихт бол одоо 150 орчим сая төгрөг гэж одоо бид бас ерөнхийдөө дүгнэсэн. Хөрөнгө оруулалт хийж орчин үеийн одоо имчилгээ онцлогооны одоо тоног тохиромжтойг бас нутгийн зөвлөлийн нэр өгөх иргэдийн санаачлагаар шийдлээ. Дээр нэмээд тэнд одоо имчилгээ үйлчлүүлэгчдийн ашта тогтоо орчны бүрдүүлэх чиглэлээр байгуулах хамт олон хувь хүмүүс бас санаачлаг гаргаж тогтжуулах, засварлах ийм ажлуудыг хийсэн. Ингээд ирэхээрээ бол энэ жил бол манай сумын хүн эмнэлгийн бас 80 жилийн ой бас давхар тохиож байгаа. За энэ утгаараа бас ач холбогдлогсон хувьд бол тэнд ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн эрүүл мэндэд одоо их анхаарал хандуулсан ийм одоо үйл явдлаж байгаа. Ингээд ирэхээрээ сумын хүн эмнэлэг маань ер нь одоо бусад сумуудаа стандарт болох ус шийдэлтэй ийм болж одоо өргөжиж бас чадамжийн хувьд одоо бэхжиж байгаад бас их талархалтай байна. Энэ дээр нэг зүйлийг нэмээд хэлэхэд бол бид ер нь бол 90 жилийн ой тэмдэглэж байгаа зорилго агуулга бол энэ өчигдөр юу болж өнгөрсөн юм бэ? Зүүн говчуд гэж хэм юм бэ? Өнөөдөр юу болж байгаа юм? Маргааш юу болох юм гэсэн энэ гурван асуултанд бид нар л үндсэндээ хариулт өгч байгаа. Тэгээд сая бүтээн байгуулалтын ажиллаас гадна энэ зүүн гов сумын одоо 90 жилийн түүхэнд хөгжил дэвшилд онцгой өнөр оруулсан бахархуйста олон одоо алдартнууд хөдөлмөр хөтөлийн сайчид байгаа гэж би хэлсэн шүү дээ. Тэр хүмүүсээ бас бид төрөсөх юм болоод бусад салбарын одоо шагналуудаар шагн зурамшуулах ийм ажлыг одоо бас шийдвэр гаргах төвчлийн байгуулах хүмүүстэй хамтарч хийсэн. Одоо нийтдээ манай 90 жилийн ой тохиолдолд бараг 30 орчим хүн төрөөмө хэллээ. Манай сумын одоо 90 жилийн ой амсгандаа манай сумын хоёр уугуул иргэн одоо Монгол Улсын гаяат цолтон боллоо. Төр засгийн хэмжээний шагналаар одоо 30 орчим хүн шагнагдж байгаа гэдэг баярлж байгаа. За тэгээд тэр бүтээн байгуулалтын ажлуудаас гадна би түрүү хэлсэн манайч бол тэр Улсын Баатараас гадна манай сумаас төрсөн Малчин Баатар гавьяат нэгдлэлд олон төрсөн байдаг. Бас манай сумын уугуул иргэдээс Баруун Турун сумын одоо сангийн аж ахуйд ажиллаж байсан Хөдөлмөрийн Баатар хоёр төрсөн байдаг. Сундуулж Баатар, Цэрэн Баатарын хоёр баатар төрсөн. За Ардын Султангуу төрсөн. Одоо манай сумаас төрсөн гавьяат султан хитнэттэй бол 30-30 хүн одоо гавьяат султан төрсөн. Би бол ягаад бол ой тэмдэглэн гэдэг бас нэг тийм бахархал байх ёстой шүү дээ. Тэр утгаараа бол энэ зүйлүүдийг хэлж гээд ингээд энэ 90 жилийнхээ ой тохиолдолд юу бас нэг соёлын салбарт их үдэ хөгжим, урлагийн салбарт бас нэг шин сонин зүйлийг хийсэн. Манай одоо сумын уул иргэдээс бас шүлэг яруу найргийн зохиож 4-5 орчим дуу байсан юм. Тэгээд дээр нь бид нар бол нэг 10 гаруй дуу зөвхөн манай сумын байгаль нутаг ус сум орноороо бахархсан 18 дуутай СД гаргаж байгаа. Тухайлбал одоо тэр одоо тооны хувьд бол тэр вакцины одоо дуутай сум Монгол улсад байдаг юм уу мэдэхгүй байна. Энэ бас сум орнотхоороо бид бахархж байгаа, ард олноороо бахархж байгаа нэг юм хэлбэр юм. За нөгөө талд нь бол бас гар гистүүдийн одоо манай Бадмын самбуутай бид хамтарч баримт кино хийсэн. Ингээд энэ баримт киногоо одоо дахиж хэвлээд дууныхаа CD-тэй нийлүүлээд ингээд нийтдээ бол WCD хийж одоо зочдтой билгээр харахаар ингэж
бэлтгэж байна. Айн өдрүүдэд бас хөтөлбөрийн хандлараас танилцуулбал за мөн одоо ямар ямар тэмээ арга хэмжээнүүд бас зохион байгуулах уу айн баяраар. Хэр нь яг баяр наадмын арга хэмжээ үндэс арга хэмжээ бол 8 сарын 30-нд эхэлнэ. За энд мэдээж угамжилтаас ороо шагаа арва. Аа тэгээд бусад одоо уралдаан тэмцээнүүдийн одоо эхлэл бол 30-нд эхэлнэ. За дээр нь 30-ийнхөө өдөр бол бид аа дээр хэлсэн шинэ бүтээн байгуулалтынхаа нээлтээ хийж бас олон нийтэд танилцуулж алуу ёсны одоо нээлт хийх ийм арга хэмжээ төлөвлөж ингэж ажиллаж байна. За 30-нда бас мөн одоо нэрт Ахмад Чадарчин анамтгийн уугуул одоо Даржаа гэж их сайн чадарчин байсан. Инхний одоо ач хөвгдүүд нь санаачлаад тэр үний нэрэмжт одоо шатрын тэмцээн зохион байгуулж байна. Энэ бол одоо ер нь шатрын олоотой хамтраад ер нь усын хэмжээний одоо төвшөнд одоо зарлагдаж ингэж зохион байгуулагдаж байгаагаараа бас онцлог. Аа энэ тэмцээнд их Улаанбаатар хотоос шатрын одоо их маструуд бас оролцох одоо ийм сонирхолтой илэрхийлсэн ийм сайхан арга хэмжээ эхэлж байна тэнд. Тэгээд 8 сарын 31-нд бид 70 сар баяр наадмынхаа нээлтээ хийгээд үргэлжлүүлээд одоо өхөө арилдуулж, морио уралдуулж ингэж одоо наадмаа хийхээр ерөнхийдөө одоо хөтөлбөр юм одоо алуу ёсоор батлаад олон нийтэд танилцуулаад ингээд явж байгаа. Манай сумын ойч одоо 7 сарын 31, 8 сарын 1-нд болох гэж байна. Тэгээд тэрний өмнөх нь 7 сарын 28, 29, 30-нд манай Ус аймгийн Өндөр Анхан суманд баруун бүсийн одоо дансыг наадам болж байгаа. Бас одоо манай Ханхүхийн одоо хайрхны тахих одоо ийм ёслийн үйл ажиллагаа болж байгаа. Би яагаад энэ хэлж ийнүүл энэ баруун бүсийн их хурд дотсон уяачд тэр наадам дотсон одоо алдарт уяачдыг одоо манай ойрхон очиж байгаа шүү дээ. Манай сумын одоо 90 жилийн ан одоо баярын үйл ажиллагаанд оролцож хурдан бордоо саагаараа хүч төгчөд очиж барил дээр гэж бас өрх бай. Аа за бидний ярилцах цаг манаас энэ хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр одоо айн баяр бол одоо тун удахгүй хаяанд ирчихсэн байх шүү дээ. Тэгэхээр хүм болгон л одоо нутгийн зан олон бол тэсэн ядан хүлээгээс байгаа лөө. За ярилцлагынхаа төгсгөлдөөс та хоёр манаас нутаг орныхондоо бас айн баярын мэдчилгээ төвшүүлнэ хаа. Тэгээд 10 жилд нэг удаа сумынхаа хийдэг. Бид нар сайхан уулздаг. Ага сайхан хийхэд бол бэлтгэл ажил сайхан гэдэг юм уламжлалтай манай сумын үеийн одоо өдөрлгүүд бас нутгийн зөвлөл ард иргэд маань. За тэгээд сургуулийн ой бас болдог. Сайхан болдог л да бид нар бол үнэхээр өөрийн хийлснээр бол амтгорондоо очих гэж ойгоо сайхан зохион байгуулах гэж бас ард иргэд тагаа уулзах гэж баярлаж байна. Энэ дашрамд бол манай зүүн гусан байгуулагчны одоо төвхөд 90 жилийн ойг тэмдэглэх нэлийг бэлтгэл ажлыг хангахад дэмжих тусцаа үзүүлж хамтран ажилласан манай сумын одоо уул иргэд бидэнд сэтгэлийн одоо өвлөгийн хайрлсан бүх хил хүмүүст Улаанбаатар хотод одоо нутгийн зөвлөлийнхээ өмнөөс зүүн говьчдынхээ өмнөөс бас гүн талархал илэрхийлж байна. За тэгээд төгсгөлд нь бол ой сайхан болно. Дутаг ус чинь, ард түмэн чинь, зүүн говьчуд чинь одоо таа бүдэг хүлээж байна. Тийм учраас манай зүүн говьсүмд төрж өссөн зүүн говьчуд уул иргэд за ажиллаж амьдарч байсан бүх хил хүмүүсийг за дээр нь би түр хэлсэн олон сайхан хүргэн мэрэл байгаа шүү манайд чинь. Тухайлбал одоо энэ нэм усар гээл манай хүргэн. Их мэтлэн одоо. За тэгээд ачнараа, зэнараа бүхэл хүмүүсийн одоо төрөлх Ус аймгийн зүүн гусан байгуулагдсны 90 жилийн ан одоо баярын үйл ажиллагаа тавхны хөрөлцөө очихыг өрж байна. Сумынхаа ард иргэд бас 90 жилийн ан баярын мэндийг хүргэе. Тэгээд 7 сарын 31-нд Ус аймгийн зүүн гусмын нутагт сумандаа одоо бүгдээрээ уулзаж ойгоо сайхан тэмдэглэе. Тэгээд одоо дахин хэлэхэд бол дэмжих тусалцаа үзүүлж хамтран ажилласан бүхэл байгуулах хүмүүс иргэдэд нутгийн зөвлөхөө өмнөөс талархлаа илэрхийлж байна. За их баярлалаа. Сумынхаа бас иргэдийн нэрийн өмнөөс энэ сарын одоо 31-нд 8 сарын 1-2-нд одоо тохиож байгаа сумынхаа ойн баяр наадамд хүрэлцэн ирэхийг бас урьж байна. Энэ баяр наадамд бас нутгийн уугуул иргэд зүүн говьсумтай ажил амьдралаараа холбоотой байсан ахын дүүс та бүдээ бас хүрэлцэн ирнэ гэдэгт бас итгэж найдаж хүлээж байна. Ингээд энэ урлагийг бас бүтэн хүлээж авч баяр наадамдаа хүрэлцэн ирээрээ та бүдээгээ бас харуулдан бас аахтаа сүйгээ тусаад
хүлээгээд тосоод ингээд ухтаад авъя. Ингээд баяр наадам бас сайхан болно гэдэгт итгэлтэй байна. Одоо олон талаас олоолаа зөвлөж бас утга орондоо бас сайхан баярлахын өрөөл өргөе. За их баярлаа. Энэ их өрнөн ажилдаа хахад студид маань ирж үзэгчдэд маань айнт одоо баяр наадмынхаа талаараас танилцуулсан та ярт их баярлалаа. Баярлалаа одоо танаа малчин телевизийн ялангуяа танаас телевизийн эфирийг бол хөдөө орон нутгийн иргэд малчин түмэн их үздэг гэж би сонссон юм байна. Тийм учраас бол танаа уран бүтээлчдэд малчин телевизийн уран бүтээлчдэд одоо уран бүтээлийн өндөр их амжилт ажлын өндөр их амжилтыг хүсье өрөөё. За баярлалаа. Ингээд студид маань Ус аймгийн Зүүн Говь сумын Улаанбаатар хотдох нутгийн зөвлөлийн төлөөлөл за улсын драмын Эрдмийн театрын захирал Монгол улсын урлагийн гавья цэцгэлтэн Цэрэн Самбу Заман Ус аймгийн Зүүн Говь сумын засаг дарга Нэргүй нар оролцлоо. Ингээд Ус аймгийн Зүүн Говь сумын нийт нутгийн зон олон Заман уугуул суул нийт нутгийн заалан та бүхэнд 90 жилийн айн баярын мэндийг бас дахин дахин хүргэж айн одоо баяртаас урьж байгааг бас дуулахад таатай байлаа.